Таахны энэ өдөр ямгланг айлтгий. Экологийн хэрэгцүү ба амьдралтай холбоотой сэдвэр хийж байгаа манай цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн сэдэв байгаль орчныг хамгаалах хууль ба амьдрал. Бид бүхэн байгальтайгаа хамт шүтлэн барилгаатай байдаг. Хүн өөрөө байгалийн бүтээгдэхүүн гэдгийг бид өмнөх нэвтрүүлгүүдээр бас ярьжсэн. Хүн бол байгалийн болоод нийгмийн амьтан. А хүн ч өөрөө байгалийн нэгэн хэсэг болох нь. Мөн түүнчлэн газар, хөвлий, хий мандлын агаар, ус ургамал, ой, ан амьтан цөмөөрөө энэ бол байгаль орчин гэдэг ерөнхий ухагтанд багтаж байна. Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлд эрүүл аюулгүй орчинд амьдрах орчны бохирдол байгалийн тэнцэл алдагдахаас хамгаалуулах хэрэгтэй. Хөдөлмөрийн аюултай нөхцлөөр хангуулах хэрэгтэй. Улсынхаа нутаг дэвсгэрт Төр уу байнга оршин суух газараа сонгох хэрэгтэй гэх мэтлэнгийн олон заалт орсон байдаг. Энэ бүхэн бол Монгол улсын нутаг дэвсгэр дээрээ дээшээгээ хамгийн одоо орчин үеийн тийрэлт донгоцны одоо хүрх тэр хэмжээ байдаг юм уу? Доошоогоо одоо газрын хөвлий рүү ямар хэмжээ нэвтэрч чадах юм? Энэ бүх хоорондох л одоо амьтан ургамал, газрын баялаг, газар, хөрс, ус, аршаан, тусгай хамгаалалттай газар нутаг энэ бүхэн цөмөөрөө одоо байгаль орчин гэдэг нь хамаарч байна. Үндсэн хуулинд бол одоо байгаль орчныг хамгаалах асуудлыг журам төөрөг болгосон байна. Иргэн бүрийн журам төөрөг. Энэ бол хэдийгээр шууд хууль зүйр дагуур шаардахгүй боловч Монгол улсын иргэн болж төрсний хувьд энэ эх орны хүүгийн хувьд, охины хувьд биелүүлэх ёстой. Уг чанараараа хүн гэдэг болж заяасны хувьд өөрийнхөө иргэн тойронд байгаа байгаль орчинтойгоо хайр хамтаа харилцаж түүнийг хамгаалах тухай энэ бол хүний мөн чанарын одоо журам төөрөг болгосон байна. Байгаль орчныг хамгаалах хууль маань 1995 онд батлагдсан дараа нь одоо хэд хэдудаа боловсруулж өөрчлөлт орсон байна. Тэгэхээр байгаль орчныг хамгаалах хууль гэдэг маань төр иргэн аж ахуй нэгж байгуулгын хооронд үүсэх харилцаануудыг зохицуулдаг. Тухайлбал хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах, нийгмийн эдийн засгийн хөгжлийг байгаль орчны тэнцэлтэй уялдуулах, өнөө болон ирээдүйн үеийнхний ашиг нөлөөс байгаль орчныг хамгаалах, байгалийн баялагыг зохистой ашиглах, ям ёсны боломжтойг нөхөн сэргээх гэсэн зарчмууд байна. Тэгэхээр энэ зарчим болгон маш нарийн утга учиртай. За нийгмийн эдийн засгийн хөгжлийг байгаль орчны тэнцэлтэй уялдуулах гэдэг бол асар том зарчим байна. Тэгэхээр өнөөдөр одоо нэг үндэсний баялагыг үйлдвэрлээд улс орны эдийн засгийн чадвар сайжирчээвэл байгаль орчин хамаагүй гэж одоо үзэх ямар ч арга байхгүй. Тэгээд эцэст нь өөрөөс нь оршин тогтнохгүй болж Тэгэхээр хүн төрөлхтний олон улс орны гашуун түүх сургамж бол бидэнд байна. Дээр үеийн Египт улс гэдэг бол маш сайхан нийлмөрний хөндийг бол ногоон байсан. Тэгээ ямаа өржүүлэл одоо тэгэл цөл болж хувирсан гэдэг гоник түүхээс эхлээд тэр хэдэн манай эриний өмнөх олон мянган жилийн өмнө тийм одоо байсан өөрчлөлтөөс эхлүүлээд саяхны одоо өөрчлөлтүүд манай улсыг тойроогүй дайрсан гэдгийг бол одоо энд хэлэв. Ийм ч учраас өнөөдөр бид бүхэн Нийгмийн эдийн засгийн хөгжлийг байгаль орчны тэнцэлтэй уялдуулахад ногоо хөгжил гэдэг асуудал, доктортой хөгжил гэдэг зүйлийг ярьж байна. Ганцхан жишээ хэлэхэд л одоо яама хүртэл ногоо хөгжил, аял жуулчлалын яам гэж нэрлэж байгаа чинь бүх нийгмийн эдийн засгийн бүхэл үйл ажиллагаа цөмөөрөө ногоо хөгжилтэй холбоотой байгаль орчинд халгүй ээлтэй ийм одоо зүйл шилжнэ гэсэн ийм утга санааг бол одоо агуулж байгаа маа. За байгалийн баялагыг зохистой ашиглана. Бид байгалийн баялагаа ашиглахгүйгээр хөгжих арга байхгүй. Ийм учраас бол энэ асуудал дээр бол ашиглахтаа зохистой яаж ашиглах вэ гэдэг бол том зарчим байдаг. За жам ёсны боломжтойг нөхөн сэргээх. Тийм ээ. Нөхөн сэргээгддэг баялаг нөхөн сэргээгддэг баялаг гэж байна. А тэгэхээр нөхөн сэргээгддэг баялаг бол ингээд ургаад өвс ургамлын одоо хөрсний илэгдэл хорогдолд оруулчихгүй байлгаад ингээд ургуулад явх нь байна. А гэтэл нөхөн сэргээгддэггүй ашигтмалтмал гэдээ бусад баялагийн хувьд бол ашиглалаа. Гэхдээ тэрний ерөнхий нөхөн сэргээлтийн үл хэм жам ёсных нь а бусдын нь болохоор бусад байгаль орчинд одоо ээлтэй үйл ажиллагаанууд явуулахд цаагуур язгуураараа бол одоо зориулж байх гэсэн энэ санааг бол агуулж байгаа. За байгаль орчныг хамгаалах гэж юугаа хэлж байгаа юм бэ гэвэл байгаль орчныг бохирдохоос урьдчилан сэргийлэх,
байгалийн баялагыг зам ёсоор нөхөн сэрэх боломжийг алдагдуулахгүйгээр байгалийн даатгалд тохируулан цогцтой ашиглах нөхөн сэргээг тэдгээр хяналт тавих ажиллагаа бол одоо ерөнхий хууль зүйн утгаараа бол байгаль орчныг хамгаалах гэдэг хамаарагдж байна. За байгаль орчинд хортой нөлөөлөх гэдгийг бол байгаль орчныг хамгаалах хуулийн зааж өгсөн. Байгаль орчин түүний баялагийг бохирдуулах, муутгах, гимтээх, сүйтгэх, сөнөөж мөхөх хүлдэл эсүүлдэггүй хамаардаг байна. Тэгэхээр энэ болгон бол одоо экологийн эрх зүйн зөрчил буюу байгаль хамгаалах хууль тогтоомжийн зөрчил гэдэг ийм объектив тал буюу үйлдэл эсгүүлдэгнүүд ийм хэлбэртэй байдаг байна. Хөгжлөө дагаад байгаль хамгаалах хуулиар шийдсэн нэг том асуудал бол зайлшгүй одоо тэр санхүүгийн баталгаа бүхий хөтөлбөртэй байна гэж хэлсэн. Энэний дагуу бас Монгол улсын их хурлаас экологийн талаар төрөөс баримтлах 30 жилийн хугацаатай энэ хөтөлбөрийг баталсан байгаа. Энэ нь бол өөрөө энэ байгаль хамгаалах хууль амьдралд хэрэгжих бодлогын болон одоо санхүүжилтийн таатай орчныг бүрдүүлж байгаа. Энэ асуудал ч гэсэн мөн энэ хуультай холбоотой гэдгийг хэлмээр байна. За иргэн байгаль орчныг хамгаалах ямар эрхтэй байх вэ гэдгийг бол одоо товч авч үзье. За гин буруутай этгээд байгаль орчинд хортой нөлөөснөс эрүүл мэнд эд хөрөнгөдөө учирсан хохирдыг түүгээр нөхөн төлөвлөхөөр нэхэмжлэх, байгаль орчинд хортой нөлөөсөн этгээдэд хариуцлага хүлээлгэхийг шаардах, байгаль орчинд учруулсан хохирдыг барагдуулахар шүүхэд нэхэмжил гаргах, байгаль орчныг хамгаалах олон нийтийн байгууллага байгуулах, хөрөнгийн сан үүсгэх, нутгийн иргэдийн сайн дурын үндсэн дээр нэгдэж байгалийн байдлыг арчлан хамгаалах нөхөн сэргээх түүний ашиг шимийг хүртэх, байгаль орчны тухай үнэн зөв мэдээлэл авах, байгаль орчинд хортой нөлөөлөх аливаа үйлдэл хязгаарлах, дасан зогсоох шийдвэр гаргахыг шаардах, за байгаль орчинд хортой нөлөөлж болохгүй аж ахуй нэгж байгууллагыг шинээр байгуулах зөвшөөрөл олохгүй байх, холбогдох эрх хүхэн байгууллага шаардах зэрэг иймэрхүүд өгсөн. Тэгэхээр өмнө нь бол одоо бид одоо ганцхан жишээ хэлгээд бол байгаль орчинд хортой нөлөөсөн этгээд хариуцлага хүлгийг шаардах, учруулсан хохирлыг барагдуулах шүүхэд нэхэмжил гарах эрхийг бол шинээр одоо оруулж өгч яах шинэ. Хуучин бол сум дүүргийн засаг даргад энэ эрхийг олгосон байсан. Тэгвэл иргэн хүн тэнд оршин сууж байгаа иргэн хүн шүүхэд нэхэмжил гаргах эрхийг бол бид байгаль орчныг хамгаалах хуулиар бол одоо олгосон юм аа гэдгийг бол одоо мэдэх хэрэгтэй. Монгол улсын үндсэн хууль зааснаар байгалийн баялаг Монгол улсын иргэн дэмжлүүлснээс газраас бусад бүх байгалийн баялаг одоо төрийн өмч буюу тийм ээ ард түмний мэдл төрийн хамгаалтанд байдгийн хувьд энэ засаг даргатай холбоотой нэг чухал заалтыг энэ байгаль хамгаалах хуулийн 6 дугаар зүйл дээр нэмсэн. Тэр нь юу гэвэл Монгол улсын үндсэн хууль зааснаар засаг дарга бол төрийн төлөөлөгч. Тийм учраас төрийн төлөөлөгч нь төрийн өмч болсон байгалийн нөөцөө хариуцсан шүү. Хариуцж чадахгүй бол алуун тушаалаа өг хэмжээний агуулгатай юм заалт байгаа юм л да. Жишээ нь шинээр засаг дарга төрийн төлөөлөгч болоод томилогдохдоо дараагийн засаг даргад ажиллаа хүлээлцэж өгдөө түрүүн цухс дурдсан тэр мэдээллийн санд байгаа хэдэн га газар тайм, хичнээн га ой тайм, хэдэн ан амтан ямраар нь байдгийг ингээд ерөнхий мэдээллийн сангаар нь засгийн дарга засаг даргатай хүлээлгэж өгнө гэж байгаа. Дараагийн засаг дарга нь энийг хомсдуулах юм бол жишээ нь ойгоо огтлдох юм уу эсвэл одоо буг энтрий агнаад цөөрүүлчих юм бол энэ нь одоо толгодох мэрэгжлийн юм уу хууль хяналтын байгууллагаар нотлсон тохиолдолд засаг даргын огцрох үндэслэл болно гэж өгсөн нь бол илүү төрийн төлөөлөгчийн хувьд өнөө эзэнгүй гэж нэрлэгдээд байгаа байгалийн баялагийг бол шууд одоо төрийнх нь эзэнтэй холбож өгснөөрөө бол бас энэ их ачаалагдлыг. За байгаль орчныг хамгаалах талаар иргэн хүн ямар үүрэг хүлээх юм бэ? Байгаль орчныг хамгаалах тухай хууль тогтоомжийг сахин биелүүлэх. Тухайлбал байгаль орчныг хамгаалах тухай хууль гэвэл зөвхөн энэ хууль биш. Цаана амьтны тухай хууль, агаарын тухай хууль, усны тухай хууль, ойн тухай хууль, тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хууль, аршааны тухай хууль гэх маш олон хуулиуд байж байгаа. Энэ бүгдийг сахин биелүүлэх үүрэгтэй байна. Байгаль орчныг хамгаалах үндсний уламжил зан заншил эзэмшиж хэрэглэх үр хүүхдээ экологийн хүмүүжил болох. Энэ бол одоо маш чухал юм. Хүүхдээ цэцэг тасалж болохгүй л гэж одоо эхнээс нь хүмүүжүүлэх ёстой. Усанд бохир оруулахыг үнэхээр цээрлдэг ан амтэн одоо устгах өндөг хангалах барихаас бол одоо маш их зөвүүцдэг тийм тэрийг одоо үгүй ядах үзлэр хүмүүжүүлсэн ийм хүмүүсийн үр сад учраас бид бүхэн үр хүүхдэдээ экологийн хүмүүжил олгож зүлгэн дээгүүр яар сандраад гişгэд гүйдгүү болгох л одоо ийм л одоо хэрэгтэй байна. За байгаль орчинд хортой нөлөөлөхөөс сэргийлэх, өөрийн буруугаас учруулсан хортой нөл түүний хохирлыг арилгах үе нөхөн төлөх, байгалийн баялагыг хууль бусаар ашигласан гимтээсэн хөнөөс үүдгсэн үйлдлийг олж мэдсэн иргэн тэр тухайга тухайн орон нутгийн засаг дарга, улсын байцагч, байгаль хамгаалагчид нэн даруй мэдгэдэг. Ийм одоо үүрэг хүлээж.
За ингээд мэдгдээ зарим одоо тодорхой төрлийн гимт хэргийг илрүүлсэн тохиолдолд шагн дурамшуул авдаг ийм заалтыг бол бид өмнөх одоо хичээлээр ярьсан байгаа. Байгаль дэлхийтэйгээ ойрхон байдаг нүүдэлч монголчууд байгаль хамгаалах хамгийн эртний хууль цаазыг гаргаж байсан байна. Манай эртний өмнөх 3-р зууны үед хүн нүүчүүд отхон тэнгэр уулыг дахиж 100 намрын загт их тайлан хийдэг байжээ. Монголчуудын байгалийн баялаг түүний ашиг шимийн тухай хуульчлан гарах явдал 800 жилийн тэртээ буюу их засаг хуулиас эхэлтэй гэж үздэг. Энэ хуулийн дагуу усыг ямар нэг байдлаар бохирдуулсан хүнд хатуу ял шийтгэл оноодог байсан байна. Дэлхийдээр хамгийн анхны дархан цаазт газартай холбоотой заалтыг их засаг хуулинд мөн тусгасан байна. Энэ хуульд улирал тутам нутаг сэлгэн нүүдлэх журмыг тодорхой зааж, бэлчээрийн тэнцвэрт байдлыг хадгалах, их ав хомургийг хаврын улиралд хийхгүй байх тухай заасан байна. Үлзий тааны үед буюу 1294 онд гаргасан хууль цаазын бичигт хавар болоход хамгийн урд мод тарьж суулгах хэрэгтэй. Модыг зүй бус огтлж үйл болно. Зөрчигчдийг хууль ёсоор ялал суга хэмээн заасан байдаг. Мөн 16-р зууны 2-р хагасын 6 хушууны цааз бичигт ус бүртгэлэхэд морь үхэр 2 ав. Үдсэн гэрч нь үхэр ав хэмээн заасан байна. Түүнээс хойш хууийн халах журам цаазын бичигт мэдэж байж ус бүртгэл бас шүдлэн морь үхэр 2-ыг ав. Үдсэн гэрчэд үхэр үг гэжээ. Ан амтны талаар 1640 оны их цааз бичигт ангир, болжмор албал морь ав. Үнэг, булга, хэрэм, хярс албал ихээс нь гунж, багаас нь хонь ав хэмээн заасан байна. Мөн түүмэр алдсан хүнийг үдсэн хүн нь нэг морь ав хэмээн заажээ. Иймээс байгаль дэлхийг хамгаалах талаарх хамгийн эртний хууль заазыг гаргаж мөрдөж ирсэн улс бол монголчууд юм. Төр нь хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах зорилгоор байгаль орчинд хортой нөлөөлөх ус болон байгаль орчны тэнцэл алдагдхаас сэргийлэн хамгаалах чиг үүргийг хэрэгжүүлнэ. Төр байгаль орчныг хамгаалахдаа хүний амьдрах, хөдөлмөрлөх, амрах байгаль орчны таатай нөхцөлийг бүрдүүлэх. Экологийн баримжаатай эдийн засгийг хөгжүүлж, байгаль орчны тэнцлийг хангах. Байгалийн баялагийг шинжлэх ухааны үндэслэлтэй зохистой ашиглах нөхцөлийг хангах. Байгаль орчныг хамгаалах, байгалийн баялагийг ашиглах шийдвэр үйл ажиллагаа нь ил тод байх. Байгалийн нөөц баялагийн халдашгүй байдлыг хангах хэмээн байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 5-р зүйлд заасан байна. Байгалийн баялагийг ашиглах үйл ажиллагаа ил тод байх гэдэг бол одоо онцгой чухал байна. Тэгэхээр одоо нэг газар хуульдаач байдг юм уу одоо албан тушаалтны буруу үйл ажиллагаа лиценз зөвшөөрлийн буруугаас шалтгаалаад байгалийн тэнцэл алдагдах тухайн орон нутгад хүн мал амьдрах нөхцөл үү болох энэ одоо жишээ баримтууд бол маш их байгаа юм. А гэхдээ бас нэг зүйлийг онцолж хэлэхэд бол энэ газрын хэвлийн түүний баялаг бол Монголын ард түмний нийтийн баялаг учраас бол зөвхөн ганц нэг одоо орон нутг дангаараа баялагын эзэмших юм уу одоо өмчлөн гэсэн ойлголт бол байхгүй. А нийт улсын эрх ашиг сонирхлын үүднээс гарцаагүй ашиглах тэр зохих зүйлийг зохих журам зөвшөөрлийн дагуу ашиглах ёстой. Тэр нь бол одоо ардны Монгол орны хөгжил дэвшил нийгмийн үйлсэд бол одоо зориулагдчих яах ёстой. А мөн түнчлэн тухайн орнууд амьдарч байгаа хүмүүсийн аж амьдралд одоо бас зохих нөлөө үзүүлэх ёстой. Тухайлбал одоо хустай нуруу жишээ дахиржүүлж яах гээд нэг хэсэг газрыг чөлөөсөн тохиолдолд тэнд одоо ажиллаж амьдарч исэн хүмүүсийн ажлын байрны асуудлыг давхар шийдвэрлэх ёстой ч байдаг юм. Энэ мэтлэгээр иргэнэж бодсон, байглаж бодсон бодлогыг давхар явуулдаг юм а гэдгийг бол одоо ойлгох шаардлагатай юм а. За байгалийн баялагийг өмчлөх гэдэг асуудал байгаа юм. Тэгэхээр Монгол улсын иргэнд бол газар өмчлүүлэх асуудал бол газар өмчлүүлэхэд хуулиар авал зохицуулагддаг. А гадаадын иргэнд бол газар өмчлөх асуудал бол байж болохгүй гэдгийг бол одоо ойлгох хэрэгтэй. Харин бол эзэмших эрх байна, ашиглах эрх байна. А энэ нь бол тодорхой Монгол улсын иргэнд одоо газар өмчлүүлэх эрхээс бол эзэмших эрхээс бол хамаагүй бага ийм одоо хугацаатай байна гэдгийг бол ойлгох хэрэгтэй. За Монгол улсын иргэн аж ахуй нэгж байгуул гадаад иргэн хууль итгээд байгалийн баялагыг зохих төлбөр хураамжийг төлж гэрээ тусгай зөвшөөрөл үү эрхийн бичгийн дагуу ашиглаж болон зөвхөн. За хууль гэрээн заасан журмын дагуу иргэн өмчийн болон эзэмшлийн аж ахуй нэгж байгуулах эзэмшлийн газар дээр өөрийн хөрөнгөөр тарьж ургуулсан ургамал, оймод, өсгөж үржүүлсэн амтан, хурын усыг хөрөмтлүүлэх замаар байгуулсан усан сан нуур цөөрмийг өмчлөх энэ одоо заалт бол хуулинд орж өгсөн. Тэгэхээр өөрийнхөө одоо эзэмшил газар дээр өөрийнхөө хувийн өмчийн газар дээр жижигхэн нуур цөөрөн байгуулъя, хөв байгуулъя, энэ таны өмч шүү. Алх гаршуулж одоо амтны гаршуулж тэжээ. Энэ таны өмч шүү. Та өөрийнхөө газар дээр
мод тариад ургуул энэ таны өмч шүү гэдгийг бол зах зээлийн орнууд ч байдаг. А манайхан бол энийг хувийн өмч болгосон байдал бол бас нэг дэвшил юм. Тэгэхээр бид хүм мэдэн шүү кинонууд дээр эмний өвг эцгийн өвг эцэг тарьсан одоо тэгээ одоо ингээд ургаад байж байгаа маа хэдэн зуун жил. Инээс энэ ийм их үр өгөөж өгдөг юм аа энэ мод бол жимс тарилдагч байд юм. Энэ бүхэн чинь одоо бид сайн мэдэн шүү. Тийм учраас одоо энэ үеийнхэн дараа үеийнхэндээ өвлүүлэхээр энэ мод одоо тарих хөдөлгөөн бол маш сайн өрнөх шаардлагатай байна. Иргэн аж ахуй нэгж байгуулга өөрийнхөө эзэмшлийн газар даар өөрийн өмч хөрөнгөөр зориудаар тарьж ургуулсан ой мод ургамал өсгөж үржүүлсэн ан амтан мөн ургамал тарьсан ургамал хурийн усыг хуримтлуулж бий болгосон усан сан нуур цөөрмийг тэдгээрийн өмч байж болно гэж энд одоо анхуда гаргат тавьсан. Тийм учраас нөхөн сэргээгдэх байгалийн баялагийг иргэн аж ахуй нэгж байгуулга маань зориудаар бий болгосон тохиолдолд өөрийн гэсэн сайхан өмчтэй болох ийм нөхцөлийг бол энэ хуулиар бол нээж өгч байгаа нь хамгийн том ачаалбагдaltaй. За байгаль орчныг хамгаалах төрийн байгууллагууд байнг мэдээч хэрэг улсын хурл төрийн эрх хэрэгтэй байгууллага улсын хурл засгийн газар төрийн захиргааны төв байгууллага одоо жишээ нь төрийн захиргааны төв байгуулахад ногоо хөгжил аюул жуулчлалын яам бай. Энэ бол мэдээж хэрэг байгаль орчныг хамгаалах гол байгууллага. А гэхдээ бусад бүх яамд агентлагд оролцох ёстой. Ганц одоо ногоо хөгжлийн яам ортгоо. Гэхдээ ногоо хөгжлийн яамыг бол байгаль орчны яамыг бол улс орнууд шахуу байна. Энэ яам нь ерөнхий чиг үүргийн яам байдаг. Бусад яамдаа зохицуулдаг энэ бол салбарын яам биш. Үүгээрээ бол одоо онцлогтой байдаг байна. За байгаль орчныг хамгаалах нийтлэг арга хэлбэрт Монгол улс санхүүгийн баталгаа өгөх байгаль орчныг хамгаалах экологийн аюулгүй байдлын үндэсний хөтөлбөртэй байна гэдэг. Энэ бол одоо маш чухал зал. Тэгэхээр бодлогын чухал баримт бичиг үйлчилж гээд Монгол улсын үндсэн хувь мянганы хөгжлийн зорилт тулгуурлсан цогц бодлого мөн одоо 4-4 жилээр гардаг одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрүүдээс ахуулаад үндэсний болон олон улсын хэмжээний том бодлогын баримт бичгүүд одоо Ирёгийн тунгаглалаас эхлээд одоо том конвенц цуудад одоо Монгол улс нэгдэж ороод түүнийг хэрэгжүүлэхийн төлөө ажиллаж байна. Байгаль орчныг хамгаалах ямар арга хэлбэрүүд нийтлэг арга хэлбэрүүд байж болох вэ гэвэл нэн ховор амтныг агнах барих ургамлыг бэлтгэж ашиглахыг хориглох энийг хуулиар хориглоод өгдөг хатуу хариуцлагатай байдаг нэн ховор амтэн ургамлыг Монгол улсын улаан номонд бүртгэж хамгаалах байгаль орчинд үзүүлэх хортой аюултай нөлөөллийн хэм хэмжээ стандарт тогтоож мөрдүүлэх хүн амд экологийн боловсрол хүмүүжил болох үндэсний уламжлалыг эзэмшүүлэх хоргүй аюулгүй бохирдлогүй хаягдлогүй технологи нэвтрүүлэн ашиглахыг урамшуулах хот тосгон бусад суурин газрын орчинд болон гол өнгөн уур аршаан болох шандын их ундрагын орчныг хамгаалах эрүүл ахуйн бүс тогтоо нөхөрлөлд гэрээний дагуу байгалийн тодорхой төрлийн баялагын хамгаалалт ашиглалт эзэмшилтийг хариуцуулах. За би зөвхөн сүүлийн хоёрын одоо товчхон дурдъя. Өөрөөр хэлбэл тэр одоо ундны их үсвэр мөн одоо малын ундны их үсвэр болж байгаа энэ усыг хөдөө орон нутгад хамгаалах асуудал бол аюул чухал байна. Өөрөөр хэлбэл газрын хөрсний ус багасж байгаа энэ үед бол булаг шандын ихийг одоо хамгаалах асуудал бол тэнд байгаа малчны бүлэг хоршоо нөхөрлөл малчин айл болгоны хийх ёстой зүйл болоод байгаа гэдгийг бол одоо энэ зааж өгсөн байна. За нөхөрлөл бол одоо сүүлийн үед нэвтэрсэн байгаль орчныг хамгаалах менежментийн бас нэг гол хэлбэр болж байгаа юм аа. Өргөн уудам нэвтрэгд дэвсгэртэй байгалийн асар их баялагтай Монгол орны хувьд бол нэг яам юм уу? Нэг хэдэн байгаль орчны хяналтын байцаагч, байгаль хамгаалагч энэ төрийн өмч болсон байгалийн баялагийг хамгаалах боломж байхгүй. Тийм учраас дэлхийн нийтийн чиг хандлагыг мөрдлөг болгож нутгийн иргэд тэр оршин сууж байгаа газар нутгийнхаа байгалийн баялагийг арчлан хамгаалж энэ үндсэн дээр тэр байгалийнхаа баялагийг давуу эрхээр эзэмших ашиглах ийм эрх зүйн зохицуултыг их өргөн хүрээтэй хийж өгсөн. Байгалийн нөөцийн хамтын менежментийн нөхөрлөл байгуулагдаад их амжилттай явагдж байгаа. Зөвхөн ойн чиглэлээр ихт бол одоо бас мянга гаруй ийм нөхөрлөл байгуулагдаад зарим нь үйл ажиллагаанд тэгшрээд ажлын байр нэмэгдээд орлогын нэмэгдэл их сайхан үүсвэрийг олоод ингээд энэ эдийн засгийн хямралтай үед их сайхан үйл ажиллагаа эхэлдэм байдалтай байна.
За байгалийн баялагийг нөхөн сэргээх гэдэг ойлголт байдаг. Тэгэхээр өнөөдөр байгалийн баялагийг үйлдвэрлэлийн зорилготоор ашиглагч иргэн аж ахуй нэгж байгуулга байгаль орчны тэнцлийг хангах зорилгоор байгалийн баялагийн нөхөн сэргээх үйл ажиллагаа явуулах үүргийг бол одоо хуулинд бол нэг үчлэн зааж өгдөг. За ховорцсон амьтан ургамлын ашиглалтыг хязгаарлах, тэдгэрийг үржүүлэх, нутагшуулах, тэжээлэр хангах зэргээр нөөцийг нэмэгдүүлэх амьтан дээр ургамал дээр бол за байгалийн баялаг ашигласан газар орчныг засал сайжруулах, тохичуулах гэж. Уул уурхайн үйлдвэрлэл явуулж байгаа газар нөхөн сэргээлтийн асуудал бол одоо хамгийн тулгумцсан гол асуудал болчихлоо. Өмнө нь нөхөн сэргээлээгээ тушаачдаг, дараагаар нь нийжанууд очиод дахиад одоо нөгөө тийм одоо эргээгээд ашигладаг. Энэ юунаас болж ийн? Тэр газрын баялагийг ашиглахдаа дутуу сорчилж ашигласнаас болж одоо үлдэгдэл үлдсэн учраас гар аргаар одоо ашигтнал олборлогч дайрч ороод эргээс үүтгчдэг. А дараа нь тэрийг нь одоо дахин нөхөн сэргээх арга байна. А зарим нь нөхөн сэргээхгүй хаяад явдаг. Энэ бүхэн бол одоо маш ноцтой. Эрүүгийн эрх зүйн болон захиргааны эрх зүйн бусад одоо нөхөн төлбөр төлөх ёстой ийм том эрх зүйн экологийн эрх зүйн зөрчил болж байгаа маа гэдгийг бол одоо хэлэх зүйл. За байгаль орчны хяналт байна. Байгаль орчныг хамгаалах түүний байлгийн зогцтой ашиг нөхөн сэргээг тавих хяналтыг мэрэгжлийн хяналтын байгууллага бусад одоо улсын байцаагчид мөн байгаль орчны байцаагчид бол одоо хэрэгжүүлнэ. Байгаль хамгаалах хуульд бол бас одоогийн зах зээлийн харилцаанд нийссэн бас шин төрлийн хяналтын хэлбэрүүдийг бий болгосон. Одоо бид нар нэг үгүй яхад 90 он хүртэл бол нэг гол зөрчил нь ой хууль ус мод үлдсэн агнасан гэсэн юм хэмжээтэй байлаа л да. Одоо ингээд Монгол улс эдийн засгийн эрчимтэй хөгжлийн гараан дээр ирээд энэ үйлдвэрчлэлд нэмэгдээд ирэхдээ бол энэ бохирдлын хяналтын асуудал бол маш чухлаар тавигдж байгаа. Тийм учраас энэ байгаль хамгаалах ерөнхий хуулиар тогтоосон бас нэг томоохон хяналт бол энэ байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээний зарчмыг хуульчилж өгсөн. Өөрөөр хэлбэл томоохон одоо оюу толгойн хэмжээнийч байдгиймүү уул уурхайн үйлдвэрлэл дээр нэг байцаагч очиод бол хяналт тавихад бол одоо ёстой өнөө далдыг мэддэг далай лам биш гэхчээр тэр олон усны яахын, уурхайн яахын, хэвийн бодисны яахын гэсэн олон асуудал гарч байгаа учраас одоо ингийн тулд яах хөхтэй мэрэгжлийн эрх авсан байгууллага эрдэмтдээс бүрдсэн баг үнэлгээ хийгээд за энэ үйлдвэрээс ийм ийм сөрөг нөлөө гарч болох юм байна. Сөрөг нөлөөгөө арилгахын тулд ийм арга хэмжээ аваа гэдээ ингээд үнэлгээ хийхдээ үнэлгээний тайлангийн байгаль орчны яам баталж өгснөөр тухайн үйлдвэр тавигдах экологийн хэмжээ тогтоож байгаа. Тийм учраас очисон хяналтын байцаагчуд энэ үнэлгээний хэрэгжилтийг хянах явцад бол иж бүрнээр нь одоо энэ эхлэх талгүй үйл ажиллагаа явуулж гинүү ногоон үйлдвэрлэл явуулж гинүү гэдгийг нь хянах эрхцүү үндсийг бол энэ байгаль хамгаалах хууль тавьж өгсөн гэдгийг хэлмээр байна. За нэг байгаль хамгаалагчийн хариуцсан ажиллах талбай хэмжээг бол өндөр уулын бүсэд 100 мянганга, ойд хэрийн бүсэд 120 мянганга, тал хэрийн бүсэд 500 мянганга, цөлөрхөг хэрийн бүсэд 600 мянганга, цөлийн бүсэд 800 мянганга хүртэл. За улсын төсвийн хөрөнгөөр зориудаар тарж ургуулсан ойн зурвас мөн түнчлэн одоо энэ хот орчмын ногоон бүсэд бол энэ нормативыг бол багасгаж тогтоож байгаль хамгаалагч ажилуулж байгаа юм. За байгаль улсын байцаагч байгаль хамгаалагчийн эрхийг бол одоо хуулинд бол тодорхой зааж өгсөн байдаг. За мөн үүргийг нь бол одоо тодорхой зааж өгсөн. Улсын байцаагч байгаль хамгаалагч хэрийн нөхцөлд хууль тогтоомжийн биелдэг хянан шалгах үедээ галц зэвсэг бие хамгаалах тусгай хэрэгсэл авч явах эрхтэй байдаг. Улсын байцаагч байгаль хамгаалагч хэрийн нөхцөлд хянан шалгалт хийх үедээ илэрсэн зөрчил гадны хаалгыг өөр харах хэрэгсээр далсан зогсоох боломжгүй бол дараах тохиолдолд галц зэвсэг хэрглэж болно гэж заасан. Байгаль орчныг хамгаалах тухай хууль тогтоом зөрчсөн этгээд хууль ёсны шаардлагыг нэлт эсэргүүцсэн зэвсэг хэрэглэх буюу өөр аргаар хүч хэрэглэн амь насанд нь халдсан тохиолдолд одоо байгаль хамгаалагчд бол зэвсэг хэрэглэхээс өөр арга. Зэрлэг амьтанд довтолж амь насанд аюул учруулах хүрсэн гэх мэт хуульд одоо тодорхой одоо зааж наривчсан заалтууд байдаг. Энэ галц зэвсгийн тухай хууль мөн одоо байгаль орчныг хамгаалах тухай хууль бусад хуулиудаар зохицуулагддаг байх нэ гэж. Өнөөдөр байгаль орчны журам зүсчихэж байгаа этгээдүүд хурдан буутай, хурдан тэрэгтэй, холбооны маш нарийн одоо GPS-тэй хэрэгслүүдтэй ийм нөхцөлд одоо манай байгаль хамгаалагч тэмцэж байна. Ийм учраас байгаль хамгаалагч улсын байцаагчтай нутгийн иргэд бас одоо их туслах хамтын хүчин чармайлт одоо маш чухал юм а. Мэдээлэл дамжуулахаас эхлүүлээд
дасан зогсоо хүртэл а түүнд нь одоо шаардлагатай үед цагдаагийн байгууллага оролцож одоо бас тусалцаа үзүүлнэ гэдгийг хэлгэр. За байгалийн баялгийн нөөц ашигласны хувьд бол төлбөр хураамжуул төлөх ёстой. За байгалийн баялгийн нөөц ашиглах эрхийн бичиг олгосны хураамж нөөц ашигласны төлбөр зөвшөөрсөн хэмжээнд хог хаягдтал бохирдуулах божис гаргасны төлбөр за мөн нөхөн төлбөр одоо ногдуулдаг байна. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулиар орон нутгийн төсөвт байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлого бүрэн 100% төвлөрч байгаа. Өнгөрсөн оны мэдээнээс үзэхэд нийтдээ орон нутгийн төсөвт 30 гаруй тэрбум төгрөг байгалийн нөөц ашигласны төлбөрөөс орсон байна. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн хуулиар ойн нөөц ашигласны төлбөрийн 85%-аас доошгүй хувийг уус ашигласны төлбөрийн 55%-аас доошгүй хувийг ан амтан ашигласны төлбөрийн 50%-аас доошгүй хувийг байгалийн ургамал ашигласны төлбөрийн 30%-аас доошгүй хувийг эргүүлээд тэр тухайн одоо баялагийг хамгаалах байгаль орчныг хамгаалахад зарцуулна гэсэн хуульт. Одоо ирэх жилээс энэ оноос байгалийн нөөц ашигласны төлбөрийн 30 гаруй тэрбум төгрөгийг тухайн орон нутгийн байгаль орчныг хамгаалах үйл ажиллагаанд зарцуулах ийм одоо хатуу бодлого үйл ажиллагааг бол яамнаас зохион байгуулах гэж байна. Тийм учраас манай иргэд маань аж ахуй нэгжүүд маань байгаль орчны чиглэлээр хамгаалах байгалийн нөөцийг зохистой ашиглах нөхөн сэргээхтэй холбогдсон үйл ажиллагааг сан хөөжүүлэх хөрөнгө их үүсвэр чинь тухайн орон нутагт байгаа шүү хуулиар хэрв энийг засаг дарга өгөөгүй тохиолдолд хуулийн дагуу албан тушаалаасаа огцрох үндсэл болно. Энэ үндсэл нь иргэн шүүхэд нэхэмжил гаргахад л хангалттай гэдгийг бас одоо Монголын ард түмэнд холбогдох одоо шатныхаа засаг даргат хэлхийг хүсэж байна. Экологийн эрх зүйн зөрчил гарсан. Тэр зөрчлийнх нь хор хохирлын хиймээс шалтгаалаад захиргааны хариуцлага хүлээлгэн ноцтойд нь бол эрүүгийн хариуцлага хүлээлгэн. Бага ус гим хор учруулсан ноцтой хохирол учруулсан одоо үлэмжийн хэмжээний онц хэмжээний хохирол учруулсан гэд их олон одоо хохирлын тухай заалтууд байдаг. Энэ бүхэн маань одоо өнөөдөр байгаль хамгаалах хууль тогтоомж болон эрүүгийн хууль тогтоомж, захиргааны хууль тогтоомж улсын дээшүүхээс гаргасан одоо норматив тайлбаруудаар бол зохицуулагдж байдаг. Байгаль хамгаалах хуулийн хамгийн сүүлийн нэмэлтээр бол Монгол улсад энэ байгаль орчны аудитын тогтолцоог хэрэгжүүлж өгсөн. Өөрөөр хэлбэл аж ахуй нэгж болгон ялангуяа байгалийн нөөцтэй харьцдаг байгаль зөрөг нөлөө үзүүлэх магадaltaй үйлдвэрлүүд 2 жил тутамд бол өөрөө сайн дураараа аудит хийлгээд тэгээд энэ аудитын зөвлөмжийн үндсэндээр цаашид одоо байгальд хортой бол хортой байж болзошгүй ямар үйлдвэрлэл вэ түүнийгээ илэргүүлээд арилгаж явахын тогтолцоо бүрдсэн. Энэ аудиттай холбогдоод бид нар хуучин байгаль орчны зөрчлийг үл зөвхөн байгальтай харьцдаг хүн гаргадаг гэсэн энэ ойлголтыг бол бас энэ байгаль хамгаалах хууль бол өөрөө өөрчилчихсэн байгаа. Өөрөөр хэлбэл бид нар санхүүгийн байгууллага бол хинч ярьсан банк бол одоо байгальтай харьцдаг вэ? Цаастай харьцдаг зээл өгдөг контор суудаг улс гэж ойлгоно. Тэгэхээр энэ хууль дээр үл үхтэр бол санхүүгийн зээл олгохдоо бол байгаль орчинд хор хохиролтой зээл олгохыг хориглосон. Ийм зээл олгол эргээд бас экологийн хариуцлага хүлээх захиргааны болон бусад хариуцлага хүлээхээр зааж өгсөн. Тийм учраас бол байгаль орчинд бол жишээ нь одоо хортой үйлдвэрлэлд бол хөрөнгө оруулахгүй байх үүргийг бол санхүүгийн байгууллага төлөөлж өгснөөрөө л одоо энэ байгаль хамгаалах хууль яг харахгүй манай салбарын хувьд бол эсэг юм толгой хууль юм аа гэж ингэж хэлмээр байна. Байгаль орчинд одоо халтай ийм үйл ажиллагаа явуулж байгаа тохиолдолд төрийн албадлагын урьдчилан сэргийлэх болон дасан зогсоох харах хэмжээг авч явуулдаг. Тухайн үйл ажиллагаанд тодорхой хязгаар тогтоогод хорьж ийн гэдэг бол захиргааны албадлага буюу урьдчилан сэргийлэх харах хэмжээ. Лицензийн одоо зогсоох энэ төр бол. А мөн түүнчлэн дасан зогсоох харах хэмжээ бол шууд үйл дээр нь одоо төрийн хүчээр албаны хүчээр дасан зогсоох асуудлууд ч гэсэн яригдаг. Гэхдээ энэ нь бол хууль тогтоомт гүнзгийрээ зөрчсөн тохиолдолд хариуцлагаас бас чөлөөлөгдөх үндсэл болдгоо анхны шатны арга хэмжээнүүд юм а гэдгийг бол хэлхэн зүйтэй. Бид өнөөдөр байгаль орчинд хайгармжгүй хандаж
байгаль орчиндөө хор хөндөлд учруулах нь үр хүүхэдтэй ач хүчтэй үе удмынхандаа гай тарьж байгаа юм шүү гэдгийг хүн болгон одоо ухамсарлах хэрэгтэй байна. А бусдад ч гэсэн энэ зарчмын үүднээс шаардлага тавих хэрэгтэй байгаа нь харагдаж байгаа юм. Бид энэ сайхан байгаль орчин өвдөцгөө өвдүүлж өгсөн байгаль орчныг хайр гамтай зөв зөкстэй ашиглаад явхад одоо Монголын ард хүмүүс бол амны гişгтэй ард хүмүүс гэж ярьдаг. А бид бол одоо өсөхгүй цангахгүй бусад улс орны иргэдтэй адилхан сайн сайхан амьдраад явах бүрэн боломж бидний гарт байна. Энэ бол байгаль орчноо тага зөв зөкстэй хамгаалж ашиглаж нөхөн сэргээж хайрлаж явахаас шалтгаалж яана гэдгийг энэ удаагийн нэвтрүүлгээр ойлгож авсан гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. Байгаль орчныг хамгаалах хууль тогтоомж ба амьдралын тухай ярьж байгаа манай цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай.